та бүхэндээ Elite Америк тавилгын дэлгүүрийг танилцуулъя. Манай дэлгүүр нь дэлхийд хөгжлөөрөө тэргүүлэгч Америк нэгдсэн улсад үйлдвэрлэсэн хамгийн чанартай гэр ахуйн болон албан тасалгааны тавилгуудыг хамгийн хямд үнээр хамгийн өргөн сонголттойгоор борлуулж байна. Манай дэх худалдаалж буй тавилгууд нь уран тансаг загвартай чанартай материалаар урсан тул танд болон таны гэр бүлд дээд зэргийн тав тухыг мэдрүүлэх болно. Бид бүхэн удахгүй болох сар шинийн баярыг тохиолдуулна. Америк тавилганда 5-30% хямдрал зарцныгаан дуулах гэж баяр тавина. Таны нэр хүндийн баталгаа болсон Америк тавилгыг та зөвхөн Elite Америк тавилгын дэлгүүрээс сонгорой. Манай хаяг: Мишель Экспо төвийн А-гийн 4-р павильон, утасны дугаар 99-42-18, 99-15-36-91. Алс холын Америк чанарыг таны гэрт. Elite Америк тавилгын дэлгүүр.